адил хоёр тэгш өнцгтийн өөр нэгж талбайгаар хэмжих. За энд яг адилхан хоёр тэгш өнцөгт байна. Одоо бүгдээрээ энэ хоёр тэгш өнцөгт дэлгэцэн дээр хэр хэмжээний зай эзэлж байгааг хэмжицгээе. Үүнийг олохдоо хоёр өөр нэгж ашигланаа. Хоёр тэгш өнцөгт яг адилхан учир дэлгэцэн дээр эзлэх зайнж мөн адилхан байх нь тодорхой. Эдгээрийн талбай нь тэнцүү байна. Гэхдээ хідүүлээ хоёр өөр нэгж ашиглан талбайг олж болно гэдгийг үзье. За юун төрөнд энэ дүрс маань үүний өргөн нь 1 фут гээ. Өргөн нь 1 фут. Өргөн нь 1 фут байгаа гээ. Урт нь ч гэсэн 1 фут гээ. Тэгэхээр энэ дүрсийн талбай бол 1 фут квадрат болно. Энэ дүрсийн урт өргөн нь тэнцүү болохоор энэ нь квадрат юм. Энэ хоёр талын урт нь 1 фут. Тиймээс 1 фут квадрат талбайтай гэж хэлж болох нь. Харин одоо нэг тэгш өнцөгтөд хэдэн фут квадрат багтах вэ гэдгийг хэдүүлээ үзсгэе. Өөрөөр хэлбэл бид тэгш өнцөгтийн талбайг фут квадратаар хэмжнэ гэсэн үг. Тиймээс тэгш өнцөгтийн бүхэл талбайг фут квадратыг давхцуулалгүй хүрээнээс гадагш гаргалгүйгээр хэдэн ширхэг фут квадратаар бүрхэх хэрэгтэй болно. Ингээд 1 2 3 3 4 5 тэгээд 6. Эхний игнэнд 6. Тэгээд дараа нь 7 8 9 10 11 12. Ингээд үүний талбай энэ маань энэ дор байгаа тэгш өнцөгтийн талбайтай тэнцүү гэдгийг санаарай. Талбайг фут квадратаар хэмжих юм бол зайлбар бичиж үү. Талбай тэнцүү 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 фут квадрат байна. 12 фут квадрат. Одоо ижил талбайг өөр нэгжээр хэмжнэ. Бүгдөө шинэ нэгж зохиоё. Үүнийгээ би ерөөсөө поргел гэж нэрлэе. Нэг поргелийн урт нь 2 футтэй тэнцэн. Эндээс энэ хүртэлх зайг поргел гэж нэрлэе. Энэ хооронд нэг поргел. Поргел гэдэг нь зөвхөн энэ видео хичээлд зориулан гаргаж ирсэн нэр байгаа юм. Ихэнх хүмүүс поргел гэж юу вэ гэвэл мэдэхгүй. Урт нь 1 поргел, өргөн нь бас 1 поргел. Тэгэхээр үүний талбай 1 поргел квадрат болох нь. 1 поргел квадрат талбайтай тэнцүү байна. Одоо харин тэгш өнцөгт маань хичнээн поргел квадрат талбайтай тэнцүү байх нь үзье. Нөгөө 2 фут квадрат талбайтай тэгш өнцөгттэй тэнцүү шүү дээ. Үүнийг хуулаадах юм. Хуулж тавинаа. Ингээд 1 поргел энд орлоо. Ахаад 1 нь 3 дахь нь бас ингээд багтлаа. Ийхүү 1 2 3 поргел квадрат байна. Иймээс тэгш өнцөгтийн талбай нь поргелоор поргел квадратаар гэж хэлэх ёстой байх. Талбай нь 3 поргел квадрат байна. За тэгэхээр энэ хоёр маань яг адилхан талбайтай болохоор 3 поргел квадрат талбай нь 12 фут квадрат талбайтай тэнцүү байна. Яг ижил талбайны дүрсийг бүрхэж байна. Одоо харин та нар 1 поргел квадрат талбайд хичнээн фут квадрат багтахыг өөртөө олох гэдэг үзээрэй.